Өнөөдөр яваа айлд гараад явж байна. Эхний 1 км-ийг явлаа. Тунгаж хатаас гараад явж байна. Буруу орж байна. Экстрем айлд болох нь. Буруу их орохоор бол бид эдний худаа явахгүй. Өсрээд 2 цаг явах бах. Тэгээд тентэ модонд өглөхөд бороноос нуугдчих цай болоо гэж идчихэд бороо цогсохооргүй бол баг буцах байх таа гэж бодож байна. Ийм гоё газар явж байна. Энд нуур. За бид баг 2-3 км явж байна. Амшигтай. Цааша явсаар байна. Манай гурав тэр байна тая. Аавынхаа өмнө цүнхэндээ зүйлдтэй. Не пройдем здесь, короче. Чего не пройдем? А? Тупик? Не тупик, тут видишь, деревья упали. Нам вон туда. Где-то онцы. Вот. Я видит сульчича в джуэн. Могнут. Ах, самбан. Ин бур, ну, гоник. Вот так. Ухшрот, ухшрот, на работу. Вот так. Унцтэг ингээд хавхраад салхи шуурганд унсан моднууд юм байна. Би тэд ирж байрлчаад одоо цайгаа уух гэж байна. Цайгаа найруулдаг ирсэн. Элизабет чай. Меня обычную водичку, пап. Холодная сегодня. Холодная? Нет, немножко добавляй. Тая сугра очень. Папа, цайгаа очень. Газар ирсэн байна. Бидэд. Шууд энэ жиргэг сонсоол. Бай байна. Арай жоохон буруу маршрут сонгосон учраас бид одоо энэ хөвдө ингээд байрлахаа зүгээр аргагүй болоо. Энэ хөвд байж өдрийн цагаа уучаад. Дараа ирсэн үлжин. Сая баг цаг явсан бид хэд. Машин болохоор хотоос машинаар гараад машина голын нуур ирэх дээр үлдээсэн байгаа. Тэгээд энэ гойр орж ирээд баг цаг явсан. Ийм байна гадаа. Нэг кимн буруу орж байна. Бороо орж байхдаа илэл явдаг хүмүүс. Бид тэдээс өөр миний царай харъя шүү. Тэд чирээ. Хоп. Айлд бол нэг иймэрхүү царайтай явна. Малгай. Хамгийн гол нь дулаан хувцас хэрэгтэй. Бороо нэвтрэхгүй гүрдэг. Тэрний дотор ийм салхи нэвтрүүлэхгүй зузаан цамцсаа бол хэрэгтэй. Тэгээ өчргөө зузаалж хувцалчлахгүй гэх юм бол халууцна. Бороо нэвтрүүлэхгүй өмд сая энэ мотор дэмжиж яваад миний өмд юм болсон. Тэгээд ус нэвтрүүлэхгүй гутал манай хэд бүгд юм гуталтай. Мам явж байна. Оо баярлаа баярлаа. Гай. Дунгуц сайн дотроос гарч ирлээ. Оо гарч ийн бороо гайгүй. Ой дотроос норхон гайгүй байна бороо баг. Тэгэхээр ойгоос гарчвал нилэн жоохон бороотой ээж магадгүй байна. Гэтэ Яурчс нар гарч байгааг бодоход бол гайгүй юм шиг. По-моему, дайрууш немножко. Ну да. Хийшээ үргэлжлүүлээд явна. Нарсны 2 цаг явах бах. Үргэлжлүүлээд бидэд явсаар байна. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд ямар ч байсан бичлэгийн дөвсөл тавьдахгүй нуур харуулна. Маш гоё нуур. Гүн зинхэр өнгөтэй. Ногоон зинхэр өнгөтэй. Тэгэхээр үргэлжлүүлээд үзэж агараа. Энэ моднууд их хараа. Бүр ингэж унаад унаад төгсөн. Мэн. Абьяуста. Ан руштмат. Унаад. Нарийнхан кине хэрнээ амар уртмаара. Ингээ тогтсон байна. Хүр зүрн тирэн. Үүсэж очин доо. Ой, я пойду. Куда пошла? Я всё равно бить эти индим. Намг руу орлоо. Тэгэхээр энэ намгийг одоо тоорч. Мангуйски сев как? Я не знаю, по-английски blueberry. А, blueberry это же по-английски. Украинод пише. А хар хөхөнгөтэй жимсэд нь штэ. Хад биш гэхдээ ийм. Оо, одоо урт удаа тарууд. Заварим чай. Ага. Инни навчин тууж авч. Цай хийж болно. Фокус. Фокус алгалчлаа. Ийм. Эйдэж болдог ургамал. Самглан өнгөтэй. Тэр чигээр витамин С. Аскорбиновая кислота здесь. Аскорбиновая кислота. Аваад юу ажиллана?
найруулаад хандлаад цай ууж болно. Цай. Будешь? Ежевика. Зайчья капуста. Тебе не холодно? Что это? Сев суп? Сначала чайку сделаем. Если цайчина, то раньше что это? Во! Им подзалишь сумбан. Им подзалишь сумбан. Арай чохан гигет, арай чохан нартай газралли. Бичлик гигет арай. Сайн харагдах. Еще какаху сделал? Нет? Вкусное мясо. Бе. Внутренний товар чёрт мана ау. Ты мяу. Ты повар сегодня? Тумусте. Тумусте, махте, шусте, холине. Огонь выглядит просто фантастически. Цөөрийн цуухта манах цэрүүлэлтийн айдал давж авдаг. Эндийн батарейтай, гурван батарейгээд тэгээд ажилтаг байгаа. Тэрээс нь жижигэн мод зомбол болоод хийждэг. За тэр хүнд тэнд юу байна харин? Хүмүүс луун сонгон. Хүрээ махан тушуунка. Жир вообще нет почти. Папа, это ням-ням. Ты сказал ням-ням. Так. Папа. А вход хитрен. И сосиски вытащил. Я лучше отойду. Вкусно. Выглядит аппетитно. Выглядит вкусно. Выглядит вкусно. О, лук. Сонгун. Хитрен. Мана мастер того, что внутри. Эмэлтэй хүн болоод айлд хоол хийх яску. Айлын хоолыг эрэхтэй хүн хийх хэвээр. Манай охин амттай байна гэж энэ хоол одоог багч. Хоол болохоор гоё ялна. Илүүд дүү ачаа тэжэрхүүн дүүд бид ийм гампо мампо янзур юм чирчирээг байгаа. Айлд бол тэгээд байгаагаа юм ороод аргалах хэрэгтэй. Ой, дотор учраас эдв янзын бактери байхгүй. Тэгээд буцлагчингууд, ил гал дээр буцлагчингууд угаасаа бактери нь өгч учраас санаа зовлтгүй. Тэгэхээр ариун цэврийн асуудал дээр бол санаа зовлтгүй. Мэдээж гар хөлөө бол угаан нойдын сэл гэдэг учрсан байна. Байдалтай зугаалга гэж ойлгож байна. Бидний айлд бол шал өөр хэлбэрээр харагддаг. Майхантай уулан дайлдаг байгаа. Зай бабад болоор айлдаг байгаа. Тэгэхээр өнөөдөр хоб зүгээр трейлер гэж хэлж байна. Вкусно выглядит. Хоям старый. Өнөр ол өндөсөхөө. Ням-ням. Не, нормально сейчас. В реальности. Ай! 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 Чё? Во, помоги ей варежку одеть. Давай. Кинь лаву. А много. Давай помогу.
как тебя оставлю прям в котле. Да. О, принеси свой. Что? Куда ты? В чем будешь есть? Да, походу, это очень вкусно. Хамги амстай хоол. Хамги амстай хоол, да, их хоол. Как будто мой дома. Во. Во. Супер. Супер. Что, ты не видела от них? Папа, можно воды? Чаю попей. Нет, не видел. Ну, что это? Петя, тут рада эти чеда, да? Сага, что-то тут чинда, Саша? Это ты ходни лево, ага, цаги. Клевого. Ты сегодня поднес. Закрыт? Закрыт он? Угу. Хорошо закрыт? Папа, можно я быстренько нарву? Все, Петя, бухи могу рачавсан. Гала унтрасан, гала ахку. Саю вас карчирит. Деда даёвч вэээн. Ёлка. Сай, парагцак явсан видит. Вода карчирит. Машин роявчин, ещё не лиавал. Мана машин бага. Я машина орнаад хатру орнада. Хатстондур отол яугай ахку. Сурада. Гарад ирц явч вэээн ойгоас. Где-то 1.5 километра нам идти. Лиса это животное? Ты сейчас еще 1.5? Много. О, не гарми там километра, да ты ходи, ох, не бежит. Я не чахом бороться с своих гулей чат. А чей? Так это 2 километра. 28 минуты, это чем рок. Чем надо ехать, мэн, ух ты, ты там. Бора орчвен. Бора нас ног дат бежит, чахом. Модный тор орчирит, хсым бэн. Подпишу, нет? Тем дой тусте боро, боро, роре, арси, мамо и рере. Это первый мирху. Чичкин. Петитин золото гасла. Норчас нилет ду курун цаг хирте отлад явсан бетит. Явган. Тед хухтуд отлад гайгу нилен дайчгу явсан. Та яунд чихсан. Сай удрин олнин дара. Авиха урдер. Тед бетит ислинг ауад гарадер самлхар нахурман ислинг урэд. Та яд амд явчин ото. Энд нэг жоохон хүлээж байгаа зогсох шинжгүй болол ерөнхийдөө цаашаа хөдлөе гэж бодож байна. Хувцас сайтай уулзрас гайгүй ах маш. Айва гэдэг жимс цэцэглэж байна. Маань хөрл айва гэсэн шүү. Нөрөө. Аа мөр гоёоц. Бидэд энд жоохон юм мод хараа жимсний. 2-7 оны дараа битүү жимс болно. Витамин С-гэр баялаг. Жимэлэст гэдэг. Я да. GPS-ээр бол ганцхан цаг яваад бидний өнөөдрийн бичгээ аялал дуусч байна. Тэгээд сэтгэл бол маш өндөр байна. Яг тэгэл сүүлийн 2 сар гэрээсээ гараагүй гэртээс ус уучраас. За би энэ замаа харж ярихгүй бол зам маш их шалбаг тавина. Тэгэхээр эрзэний гуталтай уучраас нэг юм халтарч унж магадгүй. Ийм усалтай гэхтээ. Бидэд бол өнөөдөр өглөө 10 цагт гэрээсээ гарсан. Одоо 3 цаг болж байна. Гэхдээ нилийн сайн явлаа. Алхаж явсараа бидэд ой дотор жоохон иш тишээ нөгөө гайгүй маршрут алхаж жоохон төөрөлтөж явсараа бүр нөгөө талаас төлөвлөсөн газраасаа нөгөө талаас гарч ирсэн учраас одоо буцаж машин дээр очих шин нилээ явсан. Зун бол манайх байнга айлт явдаг. Үйл бол би явдаггүй маань нөхөр өөрө ганцаар яадаг аа. Үйл хавар намрал. А би бол зун л хинхтэй бидэд хөөхтөдөө аваад явдаг. Энэ жилийн анхны айлт нэг юм өдрийн явга айлт байлаа. Тэгээд бага насны хүүхдүүдтэй гэхэд дайггүй болж өнгөрлөө. Манай 2 настай охин бол аавынхаа дээр үр дээр унтаал явж байна да. Ерөөсө үйлч мүйлээгүй дайггүй. Тэгээд би Монгол байхдаа ч гэсэн ер нь хөдөө экспедист их ажилладаг байсан. Тэгээд хөдөөх ажилладаг байхад амралтын өдрүүдээр дандаа айлас морь гуугаал ууланд морьдоо тэний явждаг. Эсвэл явган чамааг өмөр болохгүй явган чамааг уулаар гисэл явждаг байсан ганцаараа. Тэгээд хүмүүс намайг гайхаад дээсэн зарим бүр шоолдог байсан. Багын одоо мэдрэл мод юм шиг юу ийл ууланд яваад байт юм бол тэгээд хамгийн гол нь сэтгэл ханамж байгаль дэлхийтэйгээ ойр харилцаж тэ одоо шууд энэ жирэхийг сонсож навчны хөдлөх дууг сонсож цэцэг яаж дэлгэрж байгааг харж ийм нэг тийм
оригинальтэй бодит зүйлээс юм сэтгэл ханамж авах. Хөгжим сансаа сэтгэл ханамж нэг авахур, шууд энэ жиргээг сансаа сэтгэл ханамж нэг авахур. Тэгэхээр аялна гэдэг бол аялдаг, аялал дуртай хүмүүс бол намайг ойлгож байгаа. Тэгээд би ч гэсэн нэг хүчрэгүү аялагч биш яах юм. Анхлан сурагч гэж хэлж байгаа юм. Гэхдээ би Монгол нийлээ Монголын 15-16 аймгаар хамгийн нутгаар явсан. Тэгээд энэ дэрснээс хойш бол хамгийн хол айсан нь бол нодин хар далайгаар бид нэр айсан байгаа. Хар далайгаар Кавказын нуруугаар майхантай явгаа айсан байгаа. Тэгээд тэр бичлэгүүд бас энэ YouTube дотор байгаа. Та бүхэн тэрөө сонирхолтой бол орж үзээрэй. Явгаа айлж агараа, майхантай айлж агараа. Усан айлэл хийж агараа. Ямар ч айлэл хийсэн болно. Мөртэй айлэл, дугуйтай айлэл гэдэг. Ер нь бол айлж агараа гэж. Чэр цэцгэлж байна энэ ара. Чэрийн жижигхэн мод цэцгэлж байна. Дээр манай цэслэн дээр яаж цэцгэлж ясныг би та бүхэнд харуулсан. Тэр энд бол юм чэр цэцгэлж байна. Хаяат. Энэ цаад руу яваа зөндөө байна. Одоо түрүүний модонд явж ясныг бодох юм бол зам хамаагүй цэвэрхэн. Гэхдээ ийм шалпак тавин. Ага. Манай айд нь үрж байгаа. Манай машин тэнд. Видела? Нур эрэг дээр хайсан. Видела? Вижу, вижу. Далеко еще. Да, еще дофига. Видели машину? Да. Манай машин тэнд байна. Нур эрэг дээр хайгцэн байдаг юм хөрхий. Одоо бид нилэн төхөж байна да. Энэ физажийг л харчих та нар зүгээр панорама. Энэ манай төслөнгөө оролцоо гэсэн үг. Гоёоц. Зум бодлын дүнэн гоё доо. За бид цай энэ мод руу ороод гарч ирсэн гэсэн үг. Одоо ийшээ яваад, ийшээ яваад, ийшээ яваад. За бид машин дээр ирсэн. Тэгээ нуурн дээр ирсэн байна. Ийм гоё нуур байдаг юм манайд. Намрын бороо та надад юу шинэ. Мавчсачон та юу шинэ. Настай чимин сургал хүүгэ Натас та шивнэн дамжуулгу Настай чимин сургал хүүгэ Натас та шивнэн дамжуулгу Азар намрын брош хаврын брон да Тэр та бидний өмнө хөлтөн зум байна. Тэгэхээр аялцгаагаарэ, аялцгаагаарэ. Аялалт явж байгаа ч. Сэн байна уу? Сэн байна зото. Аялын сэтгэл. Расскажи свои впечатления про сегодняшний поход. Я проведу. Какой поход? Походик маленький. Прошлись, ножки немножко размяли. Чуть-чуть совсем. Чичкей? Ну слушай, а сколько мы шли-то все? Мы вышли, сейчас 15.08. Мы в 11, полдвенадцатого. Нет, в 10 вышли. Какой в 10? Мы полдвенадцатого выехали из дома. Мы в 12 вышли, сейчас 15. Ну да. Из них, наверное, час стояли. То есть мы всего хода у нас было 2 часа. Но для детей самое то. Да, у нас рядом ты один дурой дождь, вен. Тапху мана. Гири аджутлин, слынги аджутлин. Нур, тэтэнц. И не ромашку нуршу. Сколько там метров? Очень глубоко, да? Там метров 20. Ну, пару метров. Обрыв, и еще она глубокая очень. Маша, ундер и рыхтя очень раз. Ух тут, харайан тор. Хочу, что он их махал. Да, био тут снизил чат, что он болит, что он надо. Че их махал, да. Я им бэн, мы трим шли, вот сентап, он маших байрла. Дарим бот, агартом, вот, вот, цай, байрта.